Таны хүүхэд гүй чарайж тоглох насан дээр компьютерийн ард суугаад байгаа юм биш үү? Тэгвэл шинээр нэгсэн нархан тоглоомын төвийн цэвэр тоглог орчинд эцэгчүүд та бүхэн хүүхдээ тоглоолаарай. Манайх таны хүүхдийн мөрөөдлийн төрсөн өдрийг зохион байгуулж, цэцэрлэг сургууль алтан байгууллагуудтай хамтарч ажиллана. Нархан тоглоомын төв. Хамгийн амттай цэцгийтэй тараг бабуулаа. My name is Chupa Chups. What's your name? Chan. Great. Би чамайг хин гэдэг вэ гэж асууж байгаа хөө чиний нэр ибэ гэсэн. Ариун жол. Намаг Chups гэдэг. Амьдстаа чи хэдэн настай вэ? 6. Маа настай. Харин би бол насаа мэдгүй. Гэтэл би чамд гоё билег өгч байгаа. Ямар билег гэж? 4-ийн Chupa Chups чих хэрэг болон та бити уурлаа гэдэг тоглоом. Энийг яагаад билгэж байгаа вэ гэхээр би чамайг авьяаслаг болчихно нэвтрүүлэгтэн ороод авьяаслаа авьяасаа үзүүлчих байгаа учраас чи билгэж байгаа шүү заа юу. Баярлаж байна. Баярлаа яасан бэ? Баярлаа. Би ч гэсэн баярлаа. Баяртай. Баяртай. Сайн байна уу заа? Сайн. Чамайг хэлдэг вэ? Ариун жол. Өнөөдөр ямар аяас үзүүлэх вэ? Дууд олон шүлэг уншина. За тэгвэл хамгийн эхлээд нөөгд болохгүй шүлгээ унших уу? Шүлгээ уншия. За уншиж. Эчимтэй заараа төч гин, эчимтэй тавгаат эрч гин, бөрийг ин далаад гин, дайсан заараа тарлсан бүхэн хаал гүшүү гэж дайсан заараа инээж гин. Хавар гин. Баяр гин. Атанай цагой дуугаад дуулаарай. Навчин дээр ягаад чудал байдаггүй? Намар ягаад чуд бацдаг юм бэ? Ягаад ясан сони юм бэ? Эд амин намар ягаад тасан их арамин ягаад удан байдаг юм бэ? Ягаад ясан сони юм бэ? Хаза, хавэж ин гэдэг бай танилцуулаач. Манай аавээ айдаг гэдэг манай ээж мөнгө цацалт гэдэг. Ах ихчтэй юу? Ах ихчгүй. Дүүтэй юу? Дүүтэй. Дүүгний гэдэг үү? Бэлгүүн тамир. Таа тэгвэл хайртай гэр бүлийнхэндээ хайртай шүү гэдэг гол мэнчлэгээ төсүүлээрэй. Хайртай гэр бүлийнхэндээ хайртай шүү. Аавэжтэй хайртай шүү. Аавэжтэй хайртай шүү. Дүүтэй хайртай шүү. Дүүтэй хайртай шүү. Аа. Хайртай гэр бүлийнх нь бүгдээрээ сонсоод баярлаж байгаа хаа. Наача, чи тамбадаа ямар нэгэн жилтээ болохыг хүсдэг вэ? Эмч. Ундаг сайн амжуулаарай, заа юу? За. Одоо гарын намаа 3 татангууд нүдэнэ шүү, заа. За. 1, 2, 3. Манай нэг зур бэлэг гарч ирээ. Аа би, заа би, зүгийн цог. Хаяно. Гай. Чамайг аав ээж байгаа хүн сайн ордог, хөөрхөн дүүгээ сайн гарддаг болгож чинь энэ гой бэлэг өгж байгаа шүү. Тэгээд бас протеин энергийн ах хэчнэр нь уран бүтээлийн амин дэвтэй жуусыг бэлгэж байгаа. Аа тэгээд бас дээрэс нь нарган тоглоомын төв нэг цаг тул эрхийн мэтгээр шагнаж байгаа нэзээ. Таамын дээрэс нь бабол трэди ах хэчнэр маань бабол цэцгийн дэргийг бэлгэж байна. Баярлалаа.
За ингээд манай нэвтрүүлэг дараалсан. Маш их баярлалаа. Баяртай. Баяртай. Бүрэлдэг бөмбөг бүрдэш өнгөрдөг. Дандан мөгөөддөг чамайг авта хэлэндээ. Лээч чам хин гэдэг. Мишэл. Мишэлээ. Өш чи нэг мочохон дүү мишэл мөн үү? Биш. Аа за за. Лээч би ч гоё видео хийж байгаа шүү. Эний юу вэ? Иштэй зүгтэн наа. Ээ чоба чобсохгүй чоба чобс чинь дэлхийн хамгийн анхны иштэй ч гэв. Мөн нөгөөх нь та битээ урлаа гэдэг тоглоо. За ингээ би ч юм энэ хоёроо бид хийя. Тавста. Самарана цаа? Саа. Арилцээ чамаа хин гэдэг вэ? Мишэл. Мишэл хитэн настай вэ? Тав. Таун настай. Өнөөдөр авиаслаг багачууд нэвтрүүлэгтээ ямар авиас үзүүлэхээр ирсэн бэ? Дуу шүлэг. За тэгвэл ихтэй шүлгээ авшираанай цаа. Ээжийн сургаал найсаг хөөрхөн ааштай байв. Найзууд орондоо байдаг гэсэн уур удаагүй инээж урд удаа наслалдаг гэсэн хүний үгийг сонсож урд завлтартай гэсэн эзэн намыг эргэн баян дээр гэсэн ээж наадан дээр ингэж ярьсан эхлэмэн санаж жавраг гэсэн. Мөр гоё шүлдэг үйлч байгаа манай найз чинь тийм байна. Ста гоё шүлдэг байна тийм ээ. Энэ гоё шүлдгийг хэн зааж өгсөн бэ? Багш. Чиньста гоё шүлдэг зааж өгсөн байх шүү. За найзаа гоё дуугаа дуулаарай. Эцэг би өнөөдөр хий тасан шүү хүүчэн. Хаа суу тасан болохоор өгөө хүйн үгэгээхгүй. Уруугаа ач бас өгөөхгүй. Уруугаа ач бас өгөөхгүй. Өдөр өдөр сонч өчаян тишөө эдэ өглөө балган өөрөө басад өмөд зам цаач өөрөө өмсөдөө баярлаа. Одоо гэр бүлийнхаа хүмүүсийг танилцуулаарай. Манай ээжийн нэрийг эчин авраг гэдэг. Манай аавын нэрээ батамшин гэдэг. Манай эмээгийн нэрийг алмаа гэдэг. Манай өвөөгийн нэрийг өндгөө гэдэг. Манай дүүгийн нэрийг алтан саям гэдэг. Аа тэгвэл хайртай гэр бүлийнхэнд хайртай шүү гэж мэнчилгээд шүү дээ. Хайртай шүү. Аавтай хайртай шүү, ээжтэй хайртай шүү. Аавтай хайртай шүү, ээжтэй хайртай шүү. Эмээгтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Аа, хайртай дуутайг нь уусад бүгдээрээ мэдлэгээр хүлээж аваа. Баярлаж байгаа хаа. Эглгөө яав. Наада. Одоо надад 3 толгонгоод нүдэнэ шүү. За юу? За. Нэг, хоёр, гурав. Манай найз зөв бэлэг гарч ир. Кафе, кафе, зүг ин бат. Гаян на. Гаян. Гэдэж тэтэ. Наад бэлэгнүүдтэй чи нэмэтэй шүү дээ. Фрутал яньягийн ах их чинь нарын 3 төрлийн амин дэндээ жуусыг бэлгэж байгаа шүү. За. За. Тэгээ бас дээрээс нь нархан тоглоомын төвд 1 цаг тоглох эвхийн бичгийг бэлгэж байгаа шүү. За. Хаман дээрээс нь бабол трейдинг ахш нар маань бабол ажилтгийн дарагыг бэлгэж байна. Ингээд манай нэвтрүүлэг дараалсан баяртай лээ за. Баяртай. Хараач тоглох насан дээр компьютерийн ард суугаад байгаа юм биш үү? Тэгвэл шинээр нэгсэн нархан тоглоомын төвийн цэвэр тоглог орчинд эцэг эхчүүд та бүхэн хүүхдээ тоглоулаарай. Манайх таны хүүхдийн мөрөөдлийн төрсөн өдрийг зохион байгуулж, цэцэрлэг сургууль алтан байгууллагуудтай хамтарч ажиллана. Нархан тоглоомын төв. Сэнүү. Сэ. Чао ингэдэй. Уцалт ийдэ. Уцалт ийдэм үү? Уцалла. Би чамд гоё чопс бий дээ. Замаа. Чопсыг аваарай.
Өчөөпсийн ава, номын үлдээч чичгэрийн ав. Аа за, найза наад чинь бол дэлхийн хамгийн анхны штэйчгэр болон сансарт нисэн чихэр шүү, заа юу. За. Ингээ чи ямар нэг төрөлд сохоч юм. Ам дуусалгаар. Аа, яг үнэн авьяаслаг багачууд нэвтрүүлж болохгүй юу? За, авьяаслаг багачууд нэвтрүүлсэн ороод бон мож мушгал гурнаас авьяасаас мөндөг гих чинь үзүүлээрэй, заа юу. За. Аз би чамрин та бити уурлаа гэдэг тоглоомыг билгэрий заамай. За амжилт хүсье. Амжилт хүсье бэтэ. Салбаа надаа. За. Надаа бит чамаг бит гоо. Өчл. Өчл эдэн мастаа ба? Өн мастаа. Орон мастаа өчл доо доо чиплэг ойшго. За тэг удаа та шүлгээр шго. Мужичи санал таасаа туувэ тамны утга авяза өөртө сам бого хоохон дугаар угаяад Хамар гоё үйс димэ манаа найдаж Тийм байна За гоё дугаад болох уу За Нуго ала бомбо Өрөөтэй жанхуд дандан ама өөтөөтэй тамна капта хитэндэ үүрэ бүтэ кохонжи нэрэ хэсээд үүсэ өсэн дөрөө үүрэдэ төсний нэзу болсоё Найзу гойд орд хэмээ Найза Ээж ава чи гэдэ Эрин тут кандору орд хэчэ Мөн найз ахэгчдээ юу Ахэгтэй. Хэн гэдэй? Манай хэчэг ондол ламнад ядаг. Ахэн хэн гэдэй? Эмба жидэн. Дүүг хэн гэдэй? Анахаа гэдэг. Хүх, ясэг ол гэдэй бэ? За, дүүгэл, хадо гэрэг бүлэхэн да бүгдээр нэдэн хайртэй шүү гэд мэнчилгээд хэшүүлээрэй. Ахэгтэй хайртэй шүү. Үйл мэдэй хайдэшу, түүн хоюр түүд хайдэшу. Ахэгчтэй хайдэшу. Ахэгчтэй хайдэшу. За, манаа найцэй хайдэй додохан үүсүүд нь үдээрэй мэлчлэгэн хүлээж жоуд байрдан жоу аха. Манаа найц том болоад ямар мэлэгчтэй он болохуэй? Цагдаа болон. Ямар цагдаа болохуу? Мэнжилдаг. Яадагаа? Мэнжилдаг. Yes, мундаг цагдаа болоо те. Заадгууд мундаг сайн цагдаа болоороо заа юу? За. За. Одоогоор нь Монгол 3 талын гол мэдээ нэ чи заа юу? За. 1 2 3 Манай нэг зүр бэлэг гарч ир. А би за би зүү би за. Вау! Та Монго. За зүгээрээ та бичлөө. Талцсан. За. Заа тэгвэл чамдаас наад бэлгэн дээр чинь бабуул тэрэди ахагч нар нь бабуулаа зүтгэдэй таргийг бэлгэж байгаа шүү дээ. Мөн фрута нянегийн ахагч нар нь гурван дэрдийн амин дэвтэй чүсийг бэлгэж байгаа шүү. За юу? За. Аа бас дээрэс нь нархан тоглоомын төв нэг цаг толгон эрхийн бичиг бэлгэж байгаа шүү. За. Ингээд манай нэвтрүүлэх таарцанд баярлалаа авчирлаа байлээ. Баярлалаа. Чобс чигээр болон та бити уурлаа гэдэг талын билгий заа юу. Тэгээ бол Монго мод жоохон мушаал гурнаас та очиод авьяасаа мундаг сайн үзүүлчихэд хүрэл дээр заа най заа. Заа бай. За байтээ. Сайн байна уу най заа? Сайн. На чамаг ингэдэв танилцъя. Шарх уу? Шарх уу эднээс тавэ. Дөрмөөс тавэ.
Манай найз АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэгт ямар АВЪЯАСЛАГ ярьсан бэ? Дуу. Шүдэг уншгуу. Манай шүдэг уншгуу. Уншгуу. За тэгвэл дуугаа дуулаарай. Навчан айжан нашил нашил намуу сарны сам байг. Усаа томтой гажуулаад сангаа хөшлөж өөрөндээ. Найзан чи шүлэг үнцтэй. Бүү. Энэ нэг айгүй дуу юм уу? Ага. За. Та гайд байна да. Ороо бие зүцүүлхүү. Үзүүлхгүй. Ягаад? Шүлэг мэддгүй шүү. Үгүй тийм үү? Ээж аваа зүндэг шүлэг таалгараа. За юу надаа? За. Я! Хамаагүй хайта ээж аав. Тэр бүхний хаг хүмүүсийг танилцуулаарай. Манай аавыг Баймун гэдэг, манай дүүг Совтка гэдэг, манай өвөөг Инүш гэдэг. Манай нэг ээж нь ингэдэг үү? Алтан ээж. Хаадгүй. Хэслэдэ. Толгочсон чи сайн. Үгүй. Оо, зайтай. Хатуул хайртай гэр бүлийнхэнд хайртай шүүгээ мэдлэгээ төчүүлээрэ. Аав ээж дүүд айлтай шүү, өвөөд айлтай шүү. Аа, хайртай дотогны уусууд нь бүгдээрээ мэдлэгээ бүлдэж яваад баярлаж байгаа хаа. Илүү яах вэ? Үнхээр их баярлаж байгаа хаа. Надаа. Одоо намайг гонт олонгууд нүдэнд нь шүү, заа юу? За. Нэг хоёр гур. Манай нэг зөв билэг гарч ир. Аа би заа би зүг ин баг. Ваау! Гоё. Чамаг нэг ээж аваагаа өгөнд ордог мундаг сайн хүүхэд бол хүүхэд болохоор чинь энэ гоё бэлгнүүдийг өгж байгаа шүү. За юу? Тэгээд бас дээрэс нь бүрүүтэй няньягийн ах их чинь гурван дөрлийн амьд эвдээ чүүсийг бэлгэж байгаа. Аа тэгээд бас мөн дээрэс нь бабуул сарайд ах их чинь маань бабуулаа цэцгээд тархыг бэлгэж байгаа шүү. За. Тий. Тэгээд бас дээрэс нь нарган тогтоомын төв нэг цагт бол эрхийн бичиг бэлгэж байгаа шүү. За. Тий. За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа шинхүү байтээ. Тий. Байтээ. Шүлэг бүжиг. Оо тийм үү. Чи бас олон медальтай мэт те. За за. Би ч юм шууд гой бэлэг бэлэг. Та бидний уулаар тоглоом болон дэлхийн хамгийн анхны сансарт нисэн чөбөж болчих хэрэг үү гэе. За ба. Авай та авай та. Бата. Самбад л та? За. За өнөөдөр манай АВЪЯАСЛАГ БАГАЧУУД нэвтрүүлэгт маань ямар ямар АВЪЯАСЛАГ үзүүлэх гэж байна да? Шүлэг. Ямар таатай болчих, ямар шүлэг унших вэ? Аа, намайг авийн хүү гэдэг. Ээж намайг ээжийн хүү гэдэг. Авийн ч хүү, ээжийн ч хүү өндөө би. Аа, өвөө намайг өвөгийн хүү гэдэг. Эмээ намайг эмээгийн хүү гэдэг. Өвөгийн ч хүү, эмээгийн ч хүү өндөө би. Ах намайг ахын дүү гэдэг. Ихт намаг ихжин дүү гэдэг. Ахын ч дүү ихжин ч дүү мөндөө би. Манай нэг чи ста гой дуулт юм биш тэ бого? Тийм байна. Гой дуулт шүү манай нэг. Ийм гой дуулт юм чи шүлгийг бол бүр гой юм шиг байна тэ бого? Тэдгүй яг бүр ста гой юм шиг байна ха. Тий. Ата шүлгийг уншаад байгаа шнэ за.
Харгалын удаа оролцсон малчинэ гэд дурсан. Хурсан би! Татар хэрэлтга! Бүлгийн маань ингэж доддаг. Тэнгэр маань нүнсэлсэн. Алсын бараа жирдээд тэнгэр сайхан нүдгаа. Сэтгэл багтан барахад. Сэтгэл арга. Гахлан харахад. Үлээж байгаа залгинд үнсээд байгаа юм шиг. Өршөөдөө тэгвэл хараад байгаа юм шиг. Эмрэнгийн сайхан харагдаад. Элэг зурх мэн дагдаад. Хасгүй байны нүснэлж хоёр өнөөдөг бүрдэг. Хөөш найза! Элэг зурх дагдал нь гэхээр чи имэлхөө. Миний нөгөө элэг ингээд дагдсан чи хин ингээд нэг юм ингээд хөдлөөд байсан шүү. Яа, зүр дагдсан чи хин ингээд нэг юм ингээд гавчаа, хөдлөөд гавчаа. Санах байна уу? Хөөш найза! Чи ямар их медаль зүйс юм бэ? Юуны медаль юм? Хөөш чич та мундаг юм ба тээ? Тийм ээ. Тийм ээ. Найза! Одоо чи нөгөө ээж аваагаа гэр бүлийнхаа хүмүүсийг танилцуулаач. Манай аавыг бүрэн бад ингэдэг, манай ээжийг атан жимэг ингэдэг, манай дүүг эрдэм ингэдэг, манай анаг буян буянаа ингэдэг, манай баска агаг баска ингэдэг, агаг баска ингэдэг. Заа тэгвэл хайртай гэр бүлийнхэнд хайртай шүүгээ мэдлэгээ төшүүлээрэй. Аавтай хайртай шүү, ээжтэй хайртай шүү, анаатай хайртай шүү, ахтай хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Хайртай дуттайгаа нууцуд бүгдээрээ мэдлэгээ нүлээж байгаа, баярлаж байгаа хаа. Илгөө яах вэ? Чи том болоод ямар мэрэгчлээ олохыг хүсдэг вэ? Юу? Тактай юм уу? Үгүй. Компани захирал. Баас одлоо ба. За тэгвэл мундаг компани захирал болоорой заа юу? За. За. Одоо харин мажуухи 3 талангуй чи нүдэн дээрээ за. За. Вон тө өдрөө. Ана нэг зүйл бэлэг гарч ир. А би за би зүгүй ба. Хоёр нь нэг за. Чамайг аав ээжгээг цайг ордог мундаг хүү болохоор өгж байгаа шүү. А бас дээрэс нь нархан тоглоомын төв нэг цаг тоглох эрхийн бичиг бас бэлгэлж байгаа. Протан янагийн ахчнаас нь гурван төрлийн анан дээртэй зүйлсийг давхар бэлгэлж байгаа. Бабуулрээд ахчнаас нь бабуулаа зэтгэлээ таргийг бэлгэлж байгаа шүү за. За. Ингээд манай нэвтрүүлэг давсанд маш их баярлалаа нэ за баярлалаа. Баярлалаа. Сэнө. Сэн. Чамаг ин гэдэй. Намаг уу тэгчин дамил. Харин намаг ин гэдэй бол. Чоба чобс. Яг үнэн. Би бол чобс гоо. Найза чи банк мочо бишэд гоонэст ямар яриус үлдэж байгаа. Би ий дуу шүлэг. Яа тэгвэл би чамаг дуу шүлгээ мундаг сайн дуулаад шүлгийн уншаад гараад ирээгээд дөрөвдөй чобс чигэр болон та бити уурлаар тоглоом бидлгий заа юу. За ма за амжилт хүсье. Баярла. Самбана нэца. Сайн. За, манай нэц хин гэдэг бай танилцъя. Намаг уу тэгчин давл. Хэд настай вэ манай нэц? Би 7 настай. За, авьяаслаг багачууд нэвтрүүлэлтээ ямар авьяастай ирв? Би юу? Би дуу шүлэг. За, дуугаа дуугаа дуулаарай. A B C D E F G H I J K L M N O T O P Q R S T U V W X Y Z by and bed in a day of g a chat then n b t o x t o p w x by and bed in a day how are you how are you Манай галдан дунастай мянган гоны дундаас би санамс тэндэг мэрэс мэрэс мэрсалл намаг чигдэлэлэлдэг дунд цагаан үдтэй дунан гон үдтэй түүний зүгэн амтангүй төлсөн гон доо тэр бид хоёр тоглодог. Аа баяр хүрээ. Хаа та гэр бүлийнхээ хүмүүсийг танилцуулаарай. Манай эмээг өгши эмээ гэдэг, манай эмээг бол бувраа эмээ гэдэг, манай өвөг өгши өвөө гэдэг, манай өвөг
бажхаа өө гэдэг. Бас манай дүү аналдсан гэдэг. Манай дүү аналдсан гэдэг. За ээж аав нь гэдэг вэ? Манай ээж аавыг ган толгоо гэдэг. Манай ээж үг бол инг толгоо гэдэг. Таадаг уу надаа? Хайтаа гэр бүлийнхэн да. Хайтаа шүү гэж. Би ээж аавтай хайтаа шүү. Эмээ өвөөтэй хайтаа шүү. Күгш өвөөтэй хайтаа шүү. Күгш эмээтэй хайтаа шүү. Дүүтэй хайтаа шүү. Хайтаа дотгийн уусууд нь бүгдээрээ сонсоод баярлаж байгаа аа. Эргөө яах вэ? Одоогоор намайг гуравтаа сонгоод нүдэ ани шүү. Заа юу? Нэг. Баяр. Гурав. Танаа нэг зөв бэлэг гарч ир. А би да би дүүгийн баг. Амаг хав ээж хавганд ордог мундаг сай уулах охин болгоод төгж байгаа шүү найзаа. За. За тэгээд бабуул креди явах гэхнээс нь бабуул зэсгийн таргийг бэлгэлж байна. За. Мөн фрута няньягийн ах гэхнээс нь голдрдийн амад дээр чуусыг бэлгэлж байгаа шүү. За юу? За. Баярлалаа. Хамгийн амттай цэцгийтэй тараг бабуулаа. Итэдэг шиглэн жимист тоглоомд шүгэлт бодос жирийн биес чупа чупс. Хэрэгж тоглох насан дээр компьютерийн ард суугаад байгаа юм биш үү? Тэгвэл шинээр нэгсэн нархан тоглоомын төвийн цэвэр тоглог орчинд эцэг эхчүүд та бүхэн хүүхдээ тоглоолаарай. Манайх таны хүүхдийн мөрөөдлийн төрсөн өдрийг зохион байгуулж цэцэрлэг сургууль альтан байгууллагуудтай хамтарч ажиллана. Нархан тоглоомын төв